Урбото Subaru Forester гэхээр танд ямар машин төсөөлөгдөж байна вэ? Гэр бүлийн чим шиг жижиг тэрэг чим шиг машин хар зан дээр азаргалж байгаа, нэг бол цас шавран дээр урж тасч байгаа дүрс төсөөлөгдөж байна уу? Хэрв тийм бол энэ удаагийн 4-р үеийн Forester өмнөх загваруудаас хэр онцлогтой болон сул талтай болсон тухай хамтдаа ярилцъя. Subaru компани хамгийн анх 1997 онд Forester-ийг SF нэртэйгээр танилцуулсан байдаг. Үүний дараа 2003 онд SG нэрээр, харин 2009 оноос SH нэрээр буюу загварын бүрэн шинжилгээ хийгээд нөгөө бидний ойлгомжгүй муулаад байдаг жижиг тэрэгч юм шиг, том жип юм шиг нафтгар загварыг бүрэн халаад утгаараа кросс овер загвартай болгож гаргаж ирсэн. Харин бидний энэ унжаа машин нь 2013 оноос эхэлж үйлдвэрлэгдсэн SJJ буюу хамаагүй өмнөх загвараа бодвол илүү цоглог, царайлаг, спортлог загвартайгаар бид нар дээр ирсэн байдаг. Өмнөх SH загвараа бодох юм бол их биеийн 4 см-аар уртассан, өргөн 1.5 см-ээр нэмэгдсэн, тэнхлэг хоорондын зайн 2.5 см болж уртассан. Харин турбото Forester болгонд байдаг капотны скуп буюу нүхийг ортос байхгүй болгосон. Тийм учраас гаднаас нь хараад турбото юу үгүй гэдгийг ялгахад хэцүү болсон. Энд чинь турбог юм байна штэ гэд хажууд нь зэрэгцэж очоод, зэрэгцэж дивсээд, барахгүй тоосонд нь дарагдаад өнгөө болохгүй болгоомжтой байх хэрэгтэй шүү. SG маань урд их гэрэлтэндээ юм өдрийн цагаар асдаг C хэлбэрийн LED гэрэлтэй болсон. Турбото загвар маань юм 18 тоо будтай ирдэг. Шинжлэгдсэн урд хойд гүпэр нь ерөөхдөө жоохон юм SH-ийг бодвол доошоо унтсан загвартай болсон учраас оффроуд явах үед жоохон тулцах гээд байдаг. Ийм учраас энэ керла тонтой учраас ер нь дуугаар нь өндөрлөө зузаахан дуу тавиад жоохон өндөр болгоод унах их зүгээр. SG загвараас эхлээд X модыг танилцуулсан байдаг. Тэр нь ямар учиртай вэ гэх юм бол хэрвээ та цас шавартай, гулгаатай, нэлээд хэцүү зам дээр, хэцүү нөхцөл байдалтай зам дээр явж явах үедээ ганцхан товч дараад идэвхжүүлснээр таны дөрвөн дугууны аль нэгэн дээр нь багахан зэрэг хий эргэлт мэдрэгдэх юм бол тухайн хий эргэж байгаа дууг зогсоогоод хүчийг нь эсрэг талынхан дуу руу шилжүүлэх байдалтайгаар ажиллана. Улмаар ингэснээр ямар учиртай вэ гэх юм бол ямар шарвалт үүсэхгүй, машинаа бүрэн контролдох боломжтой, жолоодлого алдахгүй. Ялангуяа машин аваад удаагүй шинэхэн жолооч нарт маань маш хэрэгтэй. Капотын дор FA20 буюу 2000 мотор 4 цилиндртэй, турботой 276 морины хүчтэй, эрэмгийн хөдөлгөөртэй. Өөрийн машиных нь өөрийнх нь жин кроссовер дундаа хамгийн хөнгөн буюу 1590 кг жинтэй учраас энэ мотор энэ машиныг ямар ч түүртэлгүй авч явдаг гэсэн үг. Гэхдээ жаахан маягтай. Ягаад гэх юм бол турботой учраас маш сайн бензин, маш сайн тос, өндөр чанартай агаар шүүгч, өндөр чанартай сэвчээ их зэрэг хийх ёстой. Ялангуяа тосоо маш ойр ойрхон солих ёстой. Агаар шүүгчээ ойр ойрхон солих ёстой. Ойр ойрхон шүү. Тэр Toyota шигээ бодоод жилдээ нэг удаа сервис хиймэр айдаад явах юм бол машин чи будаа болно. Жинхэнэ утгаараа будаа болно. Бас нэг сонирхолтой зүйл нь юу вэ гэхээр энэ машиныг өглөө асах бүрд учиргүй пир пар пул пал хийгээл доголдоол нөгөө боксер моторч жоон цилиндрүүд нь хоорондоо баг бокстой дээнүү гэлтэй нэлээд доголддог. Учир нь юу вэ гэх юм бол машин маань асангуудаа компьютер нь турбогоо тогтворжуулж агаарыг нэг баг өгж нэг их өгж үзээд ерөнхийдөө 1-2 минутын дараа их зүг зүгээр болчихдог. Хэрвээ та хүлээмээргүй байх гэх юм бол нэг удаа асангуудаа ганцхан хаа зүгөөл өрчих юм бол зүг болчихно. Хороопны хувьд Lineartronic CVT гэдэг шинэ хорооптой болж гарч ирснээр Subaru-чны сэтгэлийг жоохон гонсойлгосон. Яг гонсойлгосон байх юм бол энгийн автомат болон механик хоёроо бодох юм бол гарын ая даахтаа жоохон муу, хамаагүй хүчилж болохгүй, хүнд юм чирж болтгүй. Чирэх даацсан 600 кг буюу жижиг чиргүүлүүдийг л чирэх боломжтой гэж үйлдвэрээс зөвлөдөг. Хэрвээ хамаагүй хүчлээд тосон муудсан үед хамаагүй хүчлээд байх юм бол хороопны доор үүдэг lock up solenoid гэд мэдрэгч байгаа. Тэргээ шатаачдаг. Хэрвээ тэргээ шатаачих юм бол 800 мянга таны халааснаас шууд бай. Мөн тосыг нь солих шаардлагатай болно. Тос нь 12 литр ордог. Бүхэлдээ 12 литр тос ордог. Гэхдээ 1 литрийнх нь үн хийдгээч 100-аас 150 мянган төгрөгийн хооронд үнэтэй байдаг. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр нэг тос солиход сая 500 мянган төгрөг таны халааснаас шууд гарна гэсэн үг. Гэтэ ерөнхийдөө бол уг хороопны маань зорилго шал ондоо байсан юм байна л дээ. Ашигт үеийн коэффициентийг хамгийн их байлгах, мөн бензин зарцуулалтыг хамгийн бага дээр нь барих. Ийм ч учраас өвөлзөнгөө нөгөө 20 иддэг байсан Forester маань хот дотор 110-аас 12 литр, шулуундаа 6 литр бензин зарцуулж байгаа. Дөрвөн дугуй хөтлөгч нь салдгүй хിവэрэ мөртлөө штэ. Тэгсэн мөртлөө огцом хурд авахтаа сайн нэг осон дов хороп маань бүх зорилгоо биелүүлж ажиллаа сайн хийсэн л гэсэн үг.
Арын суудлал маань ерөнхийдөө бол SH5-ыг бодвол хамаагүй том зайтай, арай тав тухтай болсон мэт сэтгэл төрүүлж байна. Мөн салооны энэ савхин арьсан оруулгуудыг харах юм бол яалтчгүй нэг тийм он залуу машины спортлох юм шинжийг өөртөө шингээсэн. Машины ерөнхий явдлын хувьд бол SH5-аас бол зөөлрсөн. Гэхдээ тийм сэтгэлд хүрэх үед зөөлөн болж чадаагүй. Нөгөө бусад үн ижлэхэн адилхан кроссоверууд байгаа шүү дээ. Harrier RX гэх мэттэй харьцуулах юм бол яалтчгүй хатуу хэвээр. Гэхдээ энэ угаасаа магадгүй Forester өөрийнх нь онцлог байх л та. Гэхдээ та хүсэх юм бол энэ машин чинь кило томтой учраас одоо энэ турботой загвар нь 18 таа будтай ирдэг. Энэ ободыг авч хаяад 17 юм уу 16 таа обод тавиад үн зузаахан дугуй тавиад дөрвөлнг энэ азотоор хийлцсэн байхад бас хамаагүй өөр машин болоо гараад ирнэ. Энэ өрүүлийн аппарат нь гидр биш, цахилгаан учраас бас л дуу орчих гэдэг талтай. Гэхдээ SH5 дээр цахилгаан өрүүлийн аппаратыг гидр болгож сольж болдог байсан бол SGG дээр тийм боломж байхгүй болсон. Ерөнхийдөө бол явах үедэн бол мэдээж тийм маш чанартай бол биш. Гэхдээ тийм мууч биш. Ерөнхийдөө хөдөө гадаа яваад ирэхэд заавал нэг доотлоо онцлуулж харуулж ивэл бас хэцүүгээр. Мэдээж Forester учраас crossover дотроо янзын хамгийн сайн тоног авдаг машин. Яаж тонох боломжтой вэ гэх юм бол урд хойд гүүпер, төмөр гүүпер, хойно дугуй өөрөгч, дээрээ ачаа, LED bar, сүүдрөвч, том ET дугуй тавьчих юм бол бас л эвгүй зигзийсэн оффроуд амтан болоод гараад ирнэ. Ер нь энэ машины сайн авах үгүй нь эзнээс 100% шалтгаална. Эзэн хамгийн гол нь маш сайн анхаардаг, халамжилдаг л байх хэрэгтэй. Тэгж ядах юм бол ямар ч замаар, ямар ч газараар таны итгэлийг алдахгүйгээр саадгүй хүргэж чадна. Crossover ангил дундаа ч ер нь бартаа замын хаан гэд хэлчихэд бол надтай баргийн хүн марахгүй байна.